Туяарах салон педикюр үйлчилгээгээ танилцуулж байна. Та зөвхөн гоё сайхан хөлийн хумстай байх төдийхнөөр педикюр үйлчилгээг дүгнэдэг бол өрөөсгөл асуудал юм. Педикюр бол хөлийн эмчилгээ төдийгүй хөлийн гоо сайхан, хөлийн алжаал тайлалт юм. Таны хөл шингэн дутал, ерөнхий биеийн эрүүл мэнд, хураашлаас улбаатай хатаж хагардаг бол хумсны буруу ургалт, гутлын буруу сонголтоос болж хумс чинь шигддэг бол эвэр, илүү арьс, үхчихсэн арьс ихтэй бол педикюр үйлчилгээ таны нас хүйс огт хамаарахгүй танд хэрэгцээтэй үйлчилгээ гэсэн үг. Орчин цагт мөөгөнцөр, бактери, вирусын халдвар бидний хамгийн том айдас болжээ. Туяарах салон халдваргүйжүүлэл үйлчлүүлэгчдийнхээ аюулгүй байдалд онцгой анхаарч эмнэлгийн тоног төхөөрөмж ариутгагч Ecolab компани бүтээгдэхүүнийг олон жил хэрэглэсээр ирлээ. Мөн бид нэг удаагийн шаахай, салаавч, нэг удаагийн угаалтуурын уут зэрэг хэрэгцээт бүхнээр салоны стандартаа онцгой барьж ажилладаг тул та бүхэн сэтгэл тайван тухтай үйлчлүүлээрэй. Педикюр хийлгүүлсний дараа хөлний үсгийг булбарай зөөлөн болохоос гадна хөлийн ядаргаа тайлагдаж хөнгөн зөөлөн нисэх мэт мэдрэмжийг төрүүлнэ. Эрүүл, цэвэрхэн хөл. Туяарах салон. Салон.